Далд ухамсрыг ариусгах бясалгал. Өөрийн дагдаг багшаас сурсан бясалгалыг бичлэг болон оруллаа. Энэхүү бясалгал нь амьдрал дэх асуудлын гол шалтгаан болдог далд ухамсрыг чөлөөлж асуудлыг шийдэж чадсан эртний хавай хүмүүсээс гаралтай бясалгал юм аа. Миний дотор буй бохирдсан энергийг цэвэрлэн ариусгаж, ой санамжийг чөлөөлж, зөвхөн анхдагч тэнгэрлэг шин чанартаа эргэн очиж, нойл цэг дээр ирнэ. Тиймээс бүх зүйл боломжтой бөгөөд энхүү нойл цэг дээр хязгаар гэж үгүй. Энэ үед миний болон эргэн тойрны бүхий л асуудлууд хамгийн тохиромжтой анхдагч арга зам руугаа хувиран өөрчлөгдөх болно. Бүх зүйл бүрэн гүйцэд миний хариуцлага юм аа. Би болон миний эргэн тойрны бүхий л нөхцөл байдал надаас эхлэн өөрчлөгднө. Амьдралдаа туулж мэдэрсэн бүхий л дурсамж ба миний далд ухамсар тасралтгүйгээр үйлчилж буй ой санамжаасаа уучлалт гуйж байна. Бүгдийг би хүлээн зөвшөөрч байна. Би мэдэх мэдхгүйгээр өөрийн бие сэтгэлээр мэдэрсэн бүхий л ой санамжуудаа хүлээн зөвшөөрч байна. Амьдралдаа туулж мэдэрсэн бүхий л дурсамж ба миний далд ухамсарч тасралтгүйгээр үйлчилж буй ой санамжаасаа уучлалт гуйж байна. Өөрийн тэнгэрлэг шинжээр уучлалт хүсч байна. Миний дотор оршин буй анхдагч хязгааргүй ариун хайр тэнгэрлэг шин чанартаа өөрийгөө бүрэн даатгаж байна. Бүхэл бохирдсан энергийг ариусган чөлөөлж, цэвэр ариун гэрэл гэгээ болгон өөрчлөгдөхийг хүлээн зөвшөөрч байна. Миний тайван амгалан бус сөрөг ой санамжаас үүдсэн хортой энергийг ариусган чөлөөлж, цэвэр ариун гэрэл гэгээ болгон өөрчилж байна. Миний амьдралд давтан давтан асуудал үүсгэж, далд ухамсарт маань үргэлж үйлчлэн нөлөөлж байдаг бүхий л ой санамжийг ариусган чөлөөлж, цэвэр ариун гэрэл гэгээ болгон хувиргаж байна. Бүхий л өвчин зовлонг дуудаж байдаг хуурамч итгэл үнэмшлийг ариусган чөлөөлж, цэвэр ариун гэрэл гэгээ болгон өөрчилж байна. Би болон миний эргэн тойронд асуудал дуудаж байдаг сэтгэл өвдөм ой санамжууд болон далд ухамсрыг минь ноёрхож байдаг бүхий сөрөг мэдээллийг ариусган чөлөөлж, цэвэр ариун гэрэл гэгээ болгон хувиргаж байна. Гэр бүлд, ажил дээр, нийгэмд зөрчил үүсгэж байдаг өөрийн гажуудсан далд ухамсрыг ариусган чөлөөлж, цэвэр ариун гэрэл гэгээ болгон өөрчилж байна. Би бүхий сөрөг ой санамжаа ариусган чөлөөлж, цэвэр ариун гэрэл гэгээ болгон хувиргаж байна.
Энэ бүгдийг хайраар ариусган цэвэрлэх боломжийг олгосонд баярлалаа. Миний амьдрал дэх бүхий л асуудал хамгийн тохирсон арга замаараа өөрчлөгдөж байгаад талархаж байна. Энэ бүгдийг хайраар ариусган цэвэрлэх боломжийг олгосонд баярлалаа. Миний амьдрал дэх бүхий л асуудал хамгийн тохирсон арга замаараа өөрчлөгдөж байгаад талархаж байна. Би болон миний эргэн тойрны бүхий л асуудал хамгийн тохирсон арга замаараа өөрчлөгдөж байгаад баяртай байна. Энэ хамглан байдал надаас эхэлнэ. Хязгааргүй ариун хайраар анхдагч байдал руугаа эргэн очиж байна. Хайрын бодгол болон мэдлсэн өөрийгөө байгаагаар нь хайрлаж байна. Аав ээж хүүхэд сэтгэлээрээ нэгдэн амьдрах сансар огтургуйн тэнгэрлэг гэрэл гэгээ минь ээ. Магдгүй би, миний гэр бүл, миний цусан төрөл, миний өвөгдөөд та, таны гэр бүл, таны цусан төрөл, таны өвөгдөөд хорвогийн эхэн үеэс өнөө хүртэл бодлоор, үгээр, үйлдэлээр өвтгөн шархлуулж зовоож байсан бол уучлалт гуйж байна. Өнөхтэй дурсамж, саад тотгор, сөрөг энерг, айц хүйцийг ариусхан чөлөөлж, цэвэр ариун гэрэлгэгээ болхон өөрчилж байна. Аав ээж хүүхэд сэтгэлээрээ нэгдэн амьдрах сансар ухтургуйн тэнгэрлэг гэрэл гэгээ минь ээ. Магдгүй би, миний гэр бүл, миний цусан төрөл, миний өвөгдөөд та, таны гэр бүл, таны цусан төрөл, таны өвөгдөөд хорвогийн эхэн үеэс өнөө хүртэл бодлоор, үгээр, үйлдэлээр өвтгөн шархлуулж зовоож байсан бол уучлалт гуйж байна. Өнөхтэй дурсамж, саад тотгор, сөрөг энерг, айц хүйцийг ариусган чөлөөлж, цэвэр ариун гэрэлгэгээ болхон өөрчилж байна. Уучлаарай, өршөөгөөрэй, баярлалаа, хайртай шүү. Уучлаарай, өршөөгөөрэй, баярлалаа, хайртай шүү. Аав ээж хүүхэд сэтгэлээрээ нэгдэн амьдрах сансар огтургуйн тэнгэрлэг гэрэл гэгээ минь ээ. Магдгүй би, миний гэр бүл, миний цусан төрөл, миний өвөгдөөд та, таны гэр бүл, таны цусан төрөл, таны өвөгдөөд хорвогийн эхэн үеэс өнөө хүртэл бодлоор, үгээр, үйлдэлээр өвтгөн шархлуулж зовоож байсан бол уучлалт гуйж байна.
Үнэхтэй дурсамж, сад тотхор, сөрөг энерг, айдас хүйцийг ариусган чөлөөлж, цэвэр ариун гэрэлгэгээ болгон өөрчилж байна. Аав ээж хүүхэд сэтгэлээрээ нэгдэн амьдрах сансар огторгуйн тэнгэрлэг гэрэлгээ минь ээ. Магдгүй би, миний гэр бүл, миний цусан төрөл, миний өвөгдөөс та, таны гэр бүл, таны цусан төрөл, таны өвөгдөөс хорвогийн ихэн үеэс өнөө хүртэл бодлоор, үгээр, үйлдэлээр өвтгөн шархлуулж зовоож байсан бол уурчлалт гуйж байна. Гунигтай дурсамж, саад тотхор, сөрөг энерг, айдас хүйцийг ариусган чөлөөлж, цэвэр ариун гэрэлгэгээ болгон өөрчилж байна. Уучлаарай, өршөөгөөрэй, баярлалаа, хайртай шүү. Уучлаарай, өршөөгөөрэй, баярлалаа, хайртай шүү. Би болом миний эргэн тойронд асуудал дутаж байдаг сэтгэл өдөм ой санамжууд болон далд ухамсрыг минь ноёрхож байдаг бүхэл сөрөг мэдээллийг ариусган чөлөөлж цэвэр ариун гэрэлгэгээ болгон хувиргаж байна. Гэр бүлд, ажил дээр, нийгэмд зөрчил үүсгэж байдаг өөрийн гажуудсан далд ухамсрыг ариусган чөлөөлж цэвэр ариун гэрэлгэгээ болгон өөрчилж байна. Би бүхэл сөрөг ой санамжаа ариусган чөлөөлж цэвэр ариун гэрэлгэгээ болгон хувиргаж байна. Энэ бүгдийг хайраар ариусган цэвэрлэх боломжийг олгосонд баярлалаа. Миний амьдрал дахь бүхий л асуудал хамгийн тохирсон арга замаараа өөрчлөгдөж байгаад талархаж байна. Би болон миний эргэн тойрны бүхий л асуудал хамгийн тохирсон арга замаараа өөрчлөгдөж байгаад баяртай байна. Энэ хамгийн байдал надаас эхэлнэ. Иштай сүхтэй хамт байсан танд баярлалаа. Та харахан бүртгүүлээгүй байгаа бол subscribe-ийг дарж бүртгүүлнө. Мөн лайк дараад хэрэгтэй хүнд нь share хийж түгэнө. Баярлалаа.